Ингээд нөгөө ачааны онгоцнууд харахаар яг Хонконг санаанд ороод юм. Тийм ээ. Хонконг. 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 Нөгөө ачаа чи энэ шүү дээ. За. Хонконгд ирчлээ. Шал өөр атмосфер байна. Шууд тамхи үнэртэж байна. Resort явж байна. Хөөх юм аа. 21-нд суух юм уу? Яг нэг юм аймар юм holiday амралтын vibe-наас нэг юм далайн эрэг мэрэгнээс шууд. The bus goes to Nathan Road. Yes, Yeah. Nathan Road. Yes, Okay, that's thank you. right. Аа. And they take what, US dollar or card, Mastercard? Yeah, Mastercard is okay. Далайн эрэг мэрэг амралтын vibe-аас шууд нэг юм city vibe руу орсон чинь аймар эвгүй байна. Шууд нэг юм ажилдаа явах гэдэг юм санагдаа. Тийм. Гоё дулаахан байна уу? Гэхдээ тийм шорт өмсөхөөр халуун бол биш байна. Зуны сүүлийн саруудын дулаахан өдөр шиг мэдрэгдэж байна. Hi, ma'am. 多謝，再見。 Окей. Энийг эндээ гаргаа, энийг ийш тавьсан. За, энэ чи. Yeah. Put. Ингээд. Thank you, thank you. Put. More, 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 more. За. More, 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 more. Thank you. Yeah, welcome. Цагаа энд ингээ үлдээчлээ. Тэгээд нөгөө ачаагаад. 就是為咗香港戲迷節之一。 Одоо нэг буудал яваад дараагийн буудал дээр нь. Тэгээд Олзроороо баруун эргээд алхаад нөгөө буудал руу орсон тийм. За. Ирчлээ шүү дээ. Ирсэн үү? Бэлээ. Би орчинтойгоо танилцаад явна. Нэг юм тамхи мамхи татаад суудаг хэсэг байна. Том байрнуудын голд байвал бас жоохон давчдмаар л юм шиг байна. Байнга юм байвал бид нар шиг дандаа нөгөө тэнгэр харж байдаг хүмүүс хөөрхөн ногоонууд байна. Эсөөг яаж байгааг харъя. So if you go out before 3 p.m., if you want, you Оо. Энэ хэсэг ямар хөөрхөн юм бэ? Наа чи хэвээ хөөрхөн юм байна тий. Энийг тийшээ тавьчихлаа. Хой гэрэл мэрэл ороод хой. Оо, тий. Зээ. Малгай тавьбал манах. Андуур чи 29-нд байсан. Өнөөдөр наашаа нөгөө нисээд Хонконгд ирсэн. За. Тэгээд дөнгөж сая буудал нислэгээсээ буугаад буудалдаа орж ирээд байж. Тэгмээр энэ да. Ич үзэх үү? Тэгээ. Э? Энэ бүр 50 цент юм шүү. А цент гэнэ тийм ээ. 50 цент чиний биш. Тийм. Мөнгөнд ирсэн гоё юм аа. Тийм ээ тий. Аа за. Оо ямар халуун юм бэ? Харин тий. Оо ямар халуун. А ингээд идэх юм бэ? Аа гоё нүртэй байхгүй юу? Энэ яг чиний дуртай тэтгэн юм байна тий. Аха. Өндөрлөгөө аваад байна. Аха. Энэ талхыг энэ шүлэнд дүрж идмээр байна. Томаттай шөл гэсэн үү? Тийм. Энэ бүр яг миний дуртай iced tea байна ёо. Йоо. Хүү. Block away, open tissue block away. Аа, үсэрнэ гэдэг байгаа юм байна. Okay. Okay. Thank you. Oh my god, ямар гоё. Тэгэхээр угаасаа нэг хүн нэг ингээ авахад болох юм байна. Хоёр хэсэг аваад юу цаад цаашаа. Байхгүй юм байна тий. Тийм юу өөр газар тийм аа. Oyster sauce ингээ дээр хийчих юм уу тий? Garlic sauce. Хэн бэ, хэн бэ. Тэгэхээр нэг мах ерөөсөө идээгүй юм байна энэ ажлын хугацаанд. Манай хүний идэх юм уу? Нэг юм гараар хийчихсэн нэг юм цайны эдлүүд байдаг шүү дээ. Жижигхэн аяар маяг иймэрхүү юмд аймар дуртай. Тэгэхдээ үнийг хараад мяарчлаа. Одоо жишээ нь өнүүд нь хэд вэ? Энэ сая 200. Энэ болохоор 700 хэд. За, наад мөрөөдлөө. Наа чи баян хүний хобби юм. Би ямар авна гэсэн юм уу? А тий, зүгээр. Зөв үнийг сонирхсон. Дажгүй болтоо авчаад гэж бодсон. За үзэгчдээ Түвшин төрийн хоёр дахь сонголт. Оо, явбалаа ч тэр цогцоо. Одоо арай өөр уус. Наадах чинь бол яг чийл энэ. Түрүүний цамц бол арай чи биш байлаа. Өмссөн үү? Энэ арай хэтэрнэ. Бүксгүй. Наа чи миний нөгөө юуны бүр миний бүксний урдуур ардаараа тавуудаг юм бүр Дангич. Аа, оо, секси. Үү, алж байна хөө. Энэ Honda Civic Type R. Аа. Йоо, энэ Copen S гээд нөгөө миний юун дээр урлаж исэн машин байна. Gran Turismo дээр урлаж исэн аймар хөнгөн мөртлөөс айгүй хүчтэй машин. За энд бол манай машин байна. Ободын солилцсон байна. Боо би их гусан. Манкай. I wasn't waiting for sunshine and unicorn. I Гонконг. Comic Stars гэнэ. А Хонконг комикнууд юм байна шүү дээ. Харин тийм ерөөсөө харж байгаагүй дүрүүд байгаа. Тэр ямар аймар. Энийг харахад нөгөө Оо. артистуудынх нь ингээд гарын хэвнэд юм. Аа гоё юм бэ ёо. Би сайн хичээвэл хөгшрөөд юм гарын хэвтэй болол юм бэ тий. Энэ бүр яг миний гар. Эмэгтэй хүн юм шүү. <laughs> Хөө инхүү. Чи эндээс харж байгаад өөртөө таалагдсан энэ хамгийн гоё дүр гэсэн дүрээ сонго. За. Харж байгаарай. За. За. Би бас сонгоё. За. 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 Энэ нэ. <laughs> Ямар адилхан юм. Царайных нь хувирлан энэ юм бэ тий. Энийг самба гэдэг. Ийм гоё үстэй. Яг катанатай. Оохай. За. Зүүн дүр байна. Зүүн дүр. Хүү яг манай гүмэн шүү дээ. Энэ хоёр хоёулаа сүүл нь байхгүй шүү дээ. Яасан юм бол? Мөрө. Нэши. Эрхэлдэггүй. Ааштай мөрө. Өө энэ аймар эрх юм шүү дээ. Э чихмэх нь яасан бэ чиний? Өө. Шэнү, шэнү. Олон мөр вэ энэ хараа. Энэ бүр яг ингээ хөшөө шиг. Тэнд харагдах нь уу? Энэ нөгөө паркийн юу нэг манай Хөөе. Үгүй шахуу энэ ява. Фламинго. Фламинго юу? Тийм биш фламинго. Энэ өдөр ирмээр юм байна хөөе. Э аялал яг энэ гоё байхгүй юу? Яг ингээ гэнэт гэнэт явж байгаа тэр харцаа. Мангар олон фламинго байна. Би эхлээ баримлын болов гэсэн чинь нэг нь толгоогоо эргүүлээд нааш. The way that you talk, the way that you move, you make fun of me while I make fun. Сайн уу найзууд аа. Энд Түвшинтэй камертайгаа явж байна. Хэдэн ч камертай яваад байгаа. Тийм, хоёр камер. Тэр энэ дээр Энд нэг хоёр камер. Гоё яг. Юм. Love. A different kind of love. A different kind of love. Энэ л Хонконг гэдэг тийм. Тийм байна. Yeah. Хонконгийн оройг үзлээ. Хонконг. Хонконг. Хонконгийн оройг үзлээ. Оройг үзлээ. Сайхан гэрэлтэй гоё хот байна уу? Ямар гоё харагдсан юм бэ? Гоё байна. Гоё байна. Шүнтэй шүү. Бүр ингэ нүд нь гэрэлтэй. Би бол шөнийн амьдралтай гэж. Шөнийн. Шөнийн амьдрал. Би бол шөнийн дэнлүү. Юу лээ? Шөнийн эрвээ гэж юм чи. Тэр шиг. Гэхдээ ер нь жоохон халууцч шүү. Халууцсныг хэлэх үү? Тэгээ халууцаа тийм. Ааха. Би бүр ингээ футболк цамц тэгээд нэг ийм салхины юм өмссөн чинь. Дотор өнөө бол зэвүүл юм байна. Яа, би чиний өмдөг өмссөн шүү дээ энэ яартаа. Өмссөн юм уу? Тийм. Харъя та. Юу? Уучлалаа. Энэ юу вэ? За мондог шүү дээ. Би чам өмсөхгүй юу ачаад намайг түрүүлж гаргачаад өмсөхгүй гараад ирсэн бол уучлаарай. Өмсөхгүй л ах байсан байна, амар халууцч байна. Хөлөөр бол гайгүй юм байна. Тэгээд одоо бол гайгүй байна. Гэхдээ салхидах юм бол бас юу байж магадгүй. Магадгүй юм гэж үү? Тийм. Аа. Яа, ямар амар юм бэ? Төвшөө бид нар энэ гудамжнаас алхаж ирсэн байхгүй юу? Тэгснээ Төвшөө энд алхаж ирсэн аа Porsche л үнэртээд байгаа юм. Тэгээ ингээ харсан чи. Тэр хартаа. Хоо. Ямар амар юм бэ? 梯门。 Гэр минь. Өрөө минь, гэр минь, буудал минь. Бүр дэлбэлчээд гарсан мэт те хоёулаа бүр. За, оройн цэнэглэх үйл ажиллагаа нэг иймэрхүү явагдана. Энэ шааржийн хоёр банк бүр үнэхээр яг гоё таарч байгаа. Тэгээ эсүүгийн энэ камер байна. Энийг болохоор тусдаа батарейг нь сэргэлдэг, цагаа сэргэлнэ, DJI-гаа сэргэлээд энэ ультраг болохоор энэ кейсийг хам сэргэлээд тэгээд камераа сэргэлээд нэг ийм амар сүртэй олон камертай хүмүүс яваа. Тэгээд эхэндээ нэр амар инээдтэй дасахгүй заяа. Одоо жишээ нь яг ийм яг хэрэгтэй юм авч гараагүй үеүд амар их байсан. Тэгээ бид хоёр ийм олон камертай аялал бараг энэ удаагийнх л. Тэгээд одоохондоо жоохон түүвтжил юм. Гэхдээ гайгүй дасчих байгаа. За, хэдүүлээ энэ өрөөний буудлын bedroom хэсгийг харъя. Угаалгын хэсгийг. Угаалт орон толино тэгснээ амар ийм шилэн амар transparent өрөө байна. Шилэн данс гэдэг шиг л. Энд одоо ингээд суугаад би засахад харагдах нь шүү дээ. Тэгээд энд shower нь иймэрхүү харагдаж байна. Энд бид хоёр ингэж харагдаж байна. Даран. Оо, тэгээд нүг сая юу байсан шүү дээ. Хонконг дээр нөгөө гранд нөгөө шавжтай буудал шүү дээ. Шавжтай. За, нөгөө онцгой буудал. Тэр буудал дээр усанд орч чадаагүй. Тэгээд нэг хончж байгаа юм. Тэгснээ нааша нөгөө нэг sunset дээр буудлаа сольсон шүү дээ. Арай дээр болгосон. Гэхдээ тэрний нөгөө нойлын өрөөнөөс нь амар муухай үнэр үнэртээдсэн тий. Өрөө нь цэвэрхэн ирнэ. Зөвхөн яг нөгөө усанд ордог shower аас нь амар муухай өндөр үнэртэй. Тэгээд усанд орч чадаагүй. Тэгээ би ингээ 2 өдөр усанд орч чадаагүй явж байна. Хүү илжирлээ. <laughs> Тэгээ одоо нэг сайхан shower т ороод шүршүрт ороод амаръя да. Би мейкап нэг авсан шүү дээ. Оо, мейкапны ч. Юу басан? Moisturizer. Тэр нь бол арьсандаа анхаарах байгаа гэж үү? Би арьсандаа анхаарах гэж байгаа. Okay. Өглөөний мэнд гэхгүй. Би дөнгөж сая нөө нарны тус skin care хийжээд нарны тус түрхээд cushion түрхсэн байна. Тэгсэн чинь бүр ингээд арьс дандаа ийм байдаг болоосэй. Яг ингээд нөгөө cushion түрхсэн болохоор ингээд ямар ч өөсийн өвөө болчихсон л юм л да. Нөгөө сорви морвинууд маань дарагдаад. Энэ миний харж байна уу? Тэгтээ ингээд. Cushion түрхсэн ч гэсэн ингээд арьс ингээд нэг юм тэр cushion-ыг хүлээж аваад нэг юм гялгар гялтгар байж болоод байгаа байхгүй юу тий. Тэгээ Монголд дагаан чи ингэдэггүй, миний арьс үнэхээр ингэдэггүй. Бараг нөө cushion-ээ ч хүлээж авч чадахгүй ингээд барзайгаад арьс арчилгаагаа гоё хийгээд тогтмол хийгээд гоё болдог л доо. Тэгэхдээ хэзээ ч энэ шиг ингэж бүр ингээд ялаа халтиран болдоггүй. Тэгэхээр уур амьсгал бүр үнэхээр нөлөөтэй юм аа. Сайхан амарсан уу? Би юу? За. За гаръя. Би энэ хаалгаар ороод шууд миний нас 10-аар залуужаад миний IQ шууд 50-аар буураа. Ядарч гин үү? Ингээд дуусчвал арай сонин юм шүү. Хортой байна. Энэ ахгүй юу? Одоо бүтээг бариад. Оо дууслаа. Муухай орилмооргүй байгаа ч гэсэн бүр ингээ хотод нь Гоё ярьчихсан. Хөөе. Баярлалаа. За зүгээр. Намайг Диснейлэндэд авчирсанд баярлалаа. Ямар хөөр. Бид Эний чи яаж идэх юм бэ? 0 орох гэж байна. 0 нь тэгсэн чинь юм хөөрхөн юм байна. Охоро. Надад болгоо яа. Энэ яргалаа зогсоо. Are you excited? Одоо хамаагүй урт дээр. Yeah. Ta-da. Э. Бэ. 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 Аа бас хөөрхөн. Баяртай. Би Disneyland рүү явъя явъя гэсээр байгаа тэгээд дагуулад ирсэн байхгүй юу? Disneyland явж үзээгүй болохоор. Тэгсэн чинь аймар ядарсан юм байна ёо. Тэгээ ерхий бас ядарсан. Тэгээ одоо нуруугаа амраагаад сууж байна. За за. Энийг бүр хаанаас чамайг олчих юм а тий. Би надад шанхай авч өгөөгүй дээ. Э? Шанхайд угаасаа юм байгаагүй шүү дээ. Байсан. Энэ надад нөгөө бэл идэл малын гэдэс цуцар иддэг мах гэсэн чинь энд иддэг юм бэ? Тэгээд тийм бистрэтгүүд нэр ирэхэд би яг ингэж үзээд юм аа. Ингээд тэ тэ тэ. Аа. Чихэр идэхгүй. Оо, бүр шууд ингээд чүүслээ гараад ирсэн тий. Оо, янзтай. Оо, гайхалтай. 35. 35. Okay. Мм. Шууд шахаа цай өгсөн чинь аймар амттай. Thank you. Thank you. юм уу? Одоо догорж байгаа. 六只。 Тэг гоё. 的月饼。啊？去哪里？OK。 Манай доо байрны хүмүүс. Энийг одоо шууд задалж үзнэ. За. А наа чинь юу гарч ирсэн мэдэгддэг юм тий. Дууг нь бүр сурчлаа. Оо, энэ бүр аймар гоё юм. Ингээд. Ямар гоё юм бэ? За. Өсөө сая авсан нөгөө энийгээ задлах чинь. Cinnamon roll үлээ. Cinnamon roll. Аль нь? А энэ үү? Тийм. Энэ бүр хөөрхөн байна. Тийм. Ачаад нөгөө хоёулангийнх нь тоглоомууд ингээд. Халоо, өглөөний мэнд. Манай яг нэг энэ буудлын гудамж Hillwood Road гэсэн байсан байхаа. Энэ аймар айгу хөөрхөн хөөрхөн кофе шоп, хоолны газруудтай юм аа. За, би яг тэр нэг замын эсрэг талд байгаа кофе шоп руу орох гэж байна. Ийшээ. Oat milk, okay. Coconut milk. Oh, that's fine. May I get the matcha? Matcha. Yes. That one have no coffee. Is it okay for you? Okay, it's okay. Аяр хүрэл. Travel protection гэнэ. Нэ, энийг одоо энд бараг суудалгүй байна. Тэгэхээр би зүгээр авч явахаар авчлаа. Төвшөө бэлэн болж байгаа. Удаад байхаар нь би гараад ирсэн байж нөө. Тэгээд гэртээ ойрхон болохоор доор кофе шопт байж гэлцэн. Би нэг иймэрхүү vintage юманд дуртай юм шиг хэрнээ яг ингээд авъя гэхээр чаддаггүй. Яг юу гэмдэ яг дандаа зүүхгүй юм шиг санагдаад байдаг гэх юм уу. So this one is with coconut milk and it's hot. Hope you enjoy it. Thank you. I like your nails. Thank you, thank you. Оо, ямар хөөрхөн. Ямар хөөрхөн. Төвшөөрөө дарж зургийг явуулаад ойр дандаа юм нөгөө мөстэй ice tea mice tea lemon tea дээр угаачихсан. Тийм, ер нь дандаа ойр мөстэй муугаацсан халуун муусан ч аймар гоё. Төвшөө тэндээс ирж байна. Чи гоё харагдчих. Тэгээ өчигдөр нөгөө нэг юу байсан бид хоёр Disneyland ороод хоёр найзтайгаа уулзаад бүр аймар funny байсан. Тэгээ Төвшөө бүр яг ингээ хүүхэд болчихсон зам бүр ингээ. Ээ гоё юм аа гэдэг. Би ч нөгөө rider-нуудаас жоохон айдаг штэ. Тэгээд яг юм 41 49 51 гэх юм уу. 49% нь enjoy хийгээ 51% нь жоохон айдастай тиймэрхүү байсан. Гэхдээ ер нь бол гоё. Оройн шоунаас нөгөө нэг Disneyland-ийн 20 жилийн Хонконгийн 20 жилийн ойн болж байгаа болохоор тэгээд нөгөө гэрлийн шоу моос айгуу гоё болсон. Одоо болохоор бид хоёр юу авах гэж нөгөө Хонконг өглөөний цай ууж үзэх гэж байна. Нөгөө нэг юм Хонконг toast гэдэг чинь нэг юм молоко дээр нь ингээд асгачихсан юм шиг тэрийг тэгээд нөгөө нэг milk tea нэг юм хөөрхөн iconic аягатай тэрийг ууж үзэх гэж байна. Тэгээд өнөөдрийн бодсон юм нь болохоор нөгөө траманд сууж үзье гэж бодож байна. Тэгээ нэг юм art музей байсан тийшээ орж үзье гэж бодож байна. Тэгээд хэдэн local дэлгүүрүүд харсан тийшээ орно. Амжвал mall орно. <laughs> Тэгээд зарим нь амжихгүй ч магадгүй. Оо, ямар хөөрхөн. Аа, тэгээ нэг өчигдөр манай хоёр найз нэг юу яасан ахгүй нэг юм хөөрхөн юм Kodak-ийн жижигхэн камер харуулсан. Ер нь өмнө нь авч байсан, тэгээ Хонконгт бас байлээ гээд. Тэгээд өглөөний цайгаа авчаад тэр камерыг авч үздэг юм уу? За тийм ээ. Явцгаая. Аа, явчлаа. Юу? Энээс аваад. Thank you very much. Cheers. Scan the cell phone, maybe I help you. You need English menus. Just moment, please. Манай өөрөө яриад өөрөө асуугуултаа өөрөө даа цаг ярьчлаа. Аа за. Зовх Хонконгийн ингээ Мишелин одтой эсвэл ингээд юм алдартай газрууд нь үйлчилгээ нь бол үнэхээр аймар зүгээр юм аа ингээд шүтэж мэдэн за. 35有位㗎。 Одоо ер нь ийм local хоолтой ч юм уу иймэрхүү газар орох юм бол ерөөсөө нөгөө юу байхгүй карт уншихгүй дандаа бэлэн мөнгө гэх юм билээ. Тэгэхээр ер нь иймэрхүү газар оръё гэж бодох юм бол тодорхой хэмжээний бэлэн мөнгө аваад явчихаар зүгээр юм байна. Аха. Тэгээ иймэрхүү газруудад ирээ гэвэл наа Вьетнам яваад хэрэггүй юм байна гэ. Нөгөө үйлчлэгч хаан гэнэ. Тийм. Одоо шинэ бид нар нөгөө Вьетнамд бол ингээл sir madam гэл ингээл лээсэн байгаа шүү дээ. Ингээл Азийн орнууд Бали маши тий. Таиланд Майланд тэгэл тэндээсээ шууд Хонконгд ирэхээр зүгээр хоол моол Нэрүүгээр шидэ маа гэсэн. Мөнгө зөгөө булааж аваал тий. Би тэр эхний ирсэн шөнөө яасан штэ энд ирсэн штэ. Тэгээд шөнө энэ бөөндөө ингээ амарч байхаараа бүр аймар хөөрхөн харагдсан юм билээ тий. Бүр яг ингээд бүгд ингээ шамбаарлаа. Оцсон шиг уушаа зогссон. Яг доошоо харсан чинь ингээ загас байж үгүй. Энэ зогсоод тэгээ эдэр нь идчихсэн юм байна. Ямар урт хөлөөтэй юм бэ? Хөлөөг нь ингэж урт сунаж анааш шиг болдог гэж бодсонгүй. Залгамж нь ямар гоё юм бэ? Янз бүрийн зарим нь ноосон юм, зарим нь тэ. Бид хоёр футболтой явж байхаа гэнэт хүмүүс нь орсон цамцтай, хүүрдэгтэй, салхины Яг тийм хүн шиг өмсгөр бол юм шиг л байна да таны. Яг нэг орой бас ирхэн болох юм болчтой юм байлаа угаасаа. Одоо эдгээр нөгөө өдрийн халууцгаа орой даахын хөдлөөр яваад байгаа юм. Орой ч гайгүй юм. А орой бол бас цамц мамц бол өмснөө. Гэхдээ бүр ийм манай өвөл өмсдөг хүүрдэг бол биш. Арай биш. Халууд нь. Yeah. Is it right? За одоо зураг даруулна. Аа. Өөр бод одоо. Өөр. За. Тэгээд юу? Санд нойдорсон чи сүлжээ дгүү. Энэ хоёр аль нь гоё? Аль хоёр? Энэ. Энэ болохоор юу хоёр? Энэ гоё. Тэгээд энэ. Тэгэл нэг лаа гоё зүйл юм. Яг хойд хэсэг үү, урд хэсэг үү? Бид хоёр одоо энэ нөгөө нэг Kennedy Road билүү Kennedy Town, Kennedy Town гэдэг хэсэг дээр ирсэн байна. Тэгээд яг энд харагдаж байгаа энд аймар олон хүмүүс агаад энэ спотоос ингээд Хонконгийн ингээд зам цааш нь цаана ингээд нэг юм далай малай гоё харагддаг гэсэн. Тэгээд очиж үзэх. Аль зам? Энэнээс доош урууддаг уу? Аха, доош ингээд урууддаг зам байгаа даа. Аа. За reality бол шүү дээ. Энэ зургийн behind scene бол ингээд маш олон хүмүүс алхаж байгаа юм шиг эсвэл яг энэ бичиг даруулаад гоё зогсно. Тэгэнгүүт энд ингээд маш олон зурагчид гэх мэтчлээ. За наашаа фото аваарай, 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 аваарай. Аа. Ooh, nice shot, nice shot. Алж штэ my man, my man, my honey. Юу бичсэн? Тэр нөгөө бичгийг бичсэн. Аа. Hong Kong be happy гэсэн. Би бол мод очиж. Яг мэдсэн юм аа тэ, тэгээд нөгөө хүмүүс бичлээ гээд. Аа, тэ залуучууд нь өвөө эмээ нартайгаа тоглолт юм шиг та. Гурван өвөөгийн эсрэг гурван залуу байна. Оо. Аа, одоо энэ өвөөг харцгаая хэдүүлээ. Оо. Амар камертай хүмүүс бол миний камерны зүүн дийлэх нүү. Тэгээ бөөн камертай хүмүүс. Оо. Чинийх дээр тэ бүр аймар гоё. Тийм байгаа. Тийм ээ. Энэ ингээ 4x-тэй байгаа. Харин тийм, чи бүр аймар бичсэн юм шүү дээ. Конбини. Уудам мудам л гэх энэ орчлон чи уян муугаа зогсох газар олдохгүй. Гудамжнууд нь нарийнхан болохоор зогсоод байхаар аймар эвгүй те. Яг нэг юм буданд. Би тэр одоо нэг vintage юмнууд зардаг дэлгүүр очих гээд тэгээ тийшээ шууд location харсан чинь трамаар шууд очиж болохоор юм байна. Тэгээд Би 9-өөс суулаа гэсэн чинь намайг суусан. Ахаа. Яагаад гэвэл чи ийм хэцээтэй. Намайг харъя. Ямар ойрхон юм бэ? Энэ трам зөвхөн энэ хэсэгтээ л явдаг тий. Тийм. Хүмүүсийн зүрдэг шатан дээр энэ нэг жижигхэн хөөрхөн оёдлын газар байна. Зүгээр яваач тий. Аа, Джон Уик юм уу хайшин. Хоёр тийшээ пам пам бууд. Ямар өгсөөр юм те. Тийм ээ. Энэ ингээд тэр чигээр нэг юм хөөрхөн дэлгүүрүүд байх юм шиг санагдаад явчлаа. На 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 на. Би энэ дэлгүүрийг хайж ирсэн юм аа. Аа. Тэр дундын хэмжээтэй улаан гоё юм тий. Яг тийм байгаа юу? Тий. Тэр би сарал. Яг уу? Холоос нэг харагдал. Эсвэл тэр хар биш үү? Хажуу талдаа улбар шартай. Энэ жишээ нь 450 нэ. Мөн хөөрхөн. Энэ бүр яг бүх юм нь маажонтой дэлгүүр юм. Машинууд энэ замаар яаж урууддаг вэ наа аймар юм. Энэ машин одоо сууж. Hello. Йоо, энэ бүр аймар юм уруу. Машинууд нь бүр яаж яваа? Ингэж явах юм. За, энэ дэлгүүр рүү орцгооё. Don't be strange. Here. Аа. Because it has like really nice red color. Аа. Yeah. Хүрэн IKEA. Is it AI? No, No? it's not. Oh. It's from artist owned. Америк уран бүтээлч ах гэнэ. Тэгээ Америкт хэвлэгдэж ирсэн гэнэ зураг нь. Хүрээ нь болохоор IKEA. Very much. Of course. Ямар аймар нүрийн баясгалантай бэ те. Тийм ээ. Аймар хөөрхөн хөдөлдөг чинь. Би энийг өөрөө хийж сурсан юм аа. А, тийм үү? Морь жил гарч байгаа морь шиг байгаа сте. Морь шиг байгаас. Тэгээ бэлгэлье гэнэ. Аа. Okay. I give you the receipt as Хөөрхөн юм. Disney Миснейд байгаа шиг мэдрэмж өгöd байгаа юм л дээ. Right? Thank you very much. And here is the bread. Okay, this is the bread. Good Thank luck to you. you. Thank Thank you. you. Thank Have a you. nice year. Bye bye. Bye bye. 1 minute, please. Thank you, please. I did it myself. <laughs> Ингээд ингэж Энэ чинь уйлах газар олдохгүй юм. Бурхан дэлхийг тойрлоо буцаад ирэхэд ээж юм байлаа. За, бид хоёр одоо буцаад Кавдон руугаа явж байна. Ферригээр явж үзэж байна. Хоолнууд нь ийм нэг хоол байна, ийм хоол байна. Би энэ хоолыг хараад цай захиалсан, хөөрхөн байна. Бай дээрээ. Бүр яг цөөн ирсэн шин. Аа? Яг цөөн ирсэн шин. Энэ юу вэ? А, нөгөө алдартай цай юу? Харин тийм үү. Хүмүүстээ хөөрхөн газар байлаа. За, сүүлийн өдөр амжилттай дууслаа. <laughs> Сүүлийн өдөр амжилттай дууслаа. Чи өнөөдөр хэдэн газар оръё гэснээс хэд л орж чадав? Бүгд рүү нь орж чадсан. Орж чадаагүй газар байсан байгаагүй юм. Орсон. Бид нар нөө найзынхаа зааж өгсөн Донки руу ороод Япон барааны дэлгүүр байгаа байхгүй юу? Тэгээд өөрсөндөө зөөр юм хөөрхөн цуглуулганы той мой авна гэж бодсон чинь аймар хөөрхөн хөөрхөн юмнуудтай, тэгээд за цагаан сар болж байгаа юм чинь ингээд дүү нартаа бага ах юм авлаа. Нэг нэг хөөрхөн тоглоом моглоо. Альчуур малчуур. Yeah, happy happy. Шүү дээ. Шүү дээ. Тэгээ нэг ганц жимстэй бэр уугаад. Тан тан танки. Тэри тэри тэ тэ тэри тэ тэри. Гоё аялал да. Тийм ээ. Одоо ажил амьдралдаа оръё доо. Тэгээ да ёо. Тудум. Kodak Charmera. Түлхүүрийн осор шиг хэрнээ. Ийм камер юм бэлээ. Тэгээ энэ blind box нь заяа. Одоо жишээ нь энд харагдаж байна уу таад? Энэ 6 өнгөний аль нэг нь гарч ирж болно. Эсвэл бүр ийм одоо secret нууц өнгө бас гарч ирж болно. Яг хамгийн эхний шар нь тэгээд гурав дахь нь гоё. Оо. Юу вэ? Юу вэ? Юу вэ? Яа, нөгөө дөрвийнх нэг нөө. Юу яаж ийм жижигхэн тэгсэн нэг камер байж чадж байна? Йоо. Тэгээ бүр бичлэг хийдэг. Тийм гэсэн. Аха. Тэгээ чанар нь бол угаасаа. Йоо, өстө хөөх юм аа. Аа. Би чи гэрэл асаад шүү. Flashlight чинь. Оо, тийм биш, тэндээ flashlight тэй. Ийм яригч чинь хэсэг зэрэг. Тийм байна, 120-оос 130-ын хооронд байна. Хөөрхөн тий. Хэдэн давхар? 7. Олон тохиолдолд дугаар. 6 5 4. Яа яа. 일단은 빼자. би яг өмчөө. Тийш тийш. Я. Паспорт уу? За юу ч хар юм. Нэг юуных нь өрөөнийх нь тохиолдолд нь ажилласан хаа за санаандгүй. Яасан юм бол? Яасан бол харин? Мэдэхгүй. Ерөөсөө хоёулаа гарч ирсэн нь зөв. Аха. Тэгээ Хонконгийн галз байр майраа бүгд нь тэгж шатааж матаахгүй хөө. Ягаас хурдан л унтраах юм болол. Нэг эвгүй дуу гарсан, харсан чинь fire alarm гэсэн байсан. Тэгээ бид хоёр 8 давхраас доош шатаар буусан. Тэгээд үүдэнд ирээд удаагүй байсан. Бараг минут ч болоогүй байсан чинь галын машин ирсэн. Бидний гал команд ингээд хүн 8 давхраас буу хооронд ирдэг юм байна. Аймар юм те. Гайгүй юм шиг байна уу? Гайгүй юм байна. Okay. It is safe. Yeah, you're safe. Йой. Чи тэгтээ анхнаасаа нэг жоохон тайван байсан үгүй юу? Хуурамжих гэж бодоод. Зүгээр юу ч гархан зөвж байсан. Аа. Яа, аймар сонин юм боллоо. Энэ дээр байгаа энэ fire alarm гэсэн энэ бүр ингээд аймар чанга дуугараад тэгээд надад юу сонсогд би яг унтчихсан бол унтаал үлдэх юм байна ер нь ийм. Oh my god. Нөгөө яг миний сонсч чаддаггүй децибел шиг. Бид хоёр яг нөгөө ачаагаа баялах гэж байсан байхгүй. Тэгэл сая энэ бүр аймар дуугараал би төвшөө дуугарч ийн гэж хэлээл шууд байгаа хувцастайгаа юу ч авалгүй гараал заяо. Тэгээ би гарч байхдаа авч болох хамгийн чухал юм гэж бодсноо гадаад болсон шүү гэж бодогдоо. Галын машин яваад тэг лобби руугаа очиж асуусан чинь false alarm л гэж юм тэгээд зүгээр л гэж юм. Йоо, тэр бас аймар саналар тийм ээ. За нэг ийм сонин сайхан байна. Сонин сайхан. Тэ сая хооллочихсон гэдсэн дүрчлээ. Happy гинэ. Тэгээд тэг настай 5 LB 5 pound жинтэй. Өглөөний мэнд. Бид хоёр гарах гэж байна. Төвшөө тэнд юмнуудаа янзалж байна. Ачаанууд болчихсон. Энд байна. Яа. Өчигдөр нэг ганц ганц beer ууя гэж авснаа. Уугаагүй байдаг нас. За, ачаа бэлэн. Гар цөөх бэлэн. Жоохон янзалчих юм. Төвшин түр бэлэн. Лифтээр. Өчигдөр шөнө Төвшөө юмаа янзалж ирсэн аа. Энэ тамагочоогоо бүр үгүй энэ чи бүр өлсөж үхлээ үхлээ бай гинэ минэ гэж. Энд нь ингээд Зүйтэй би харуултаа. Аа да. Бараа орсон юм шиг байна тий. А. Kowloon Station. Okay. Get out of here! Get out of here! Машин яах вэ? Tesla. Хоёр сүртэйгээр булаас. Баяртай. Thank you. Тэгээ Airports дээр юу ч гэсэн очиод жинлээд үзье. Нэг нь аймар хүнд агаад байгаа. Gate 30, boarding time 11:40. Okay, thank you. Би зөв үнэглэж үзсэн. Муухай царай гаргачаад. We would like to reinforce the importance of the lithium battery laptops and power banks can pose a fire risk if damaged. These devices must be carried on your person whenever possible. Ladies and gentlemen, welcome to Ulaanbaatar. Гайгүй юу? Хөөе, айгүй дулаахан байгаа юм шүү. Ямар их хятад жуулчтай те. Тийм ээ. Хонконгоос ирж байгаа хүмүүсийн дөрөвний нэг хүрэхгүй юм л Монгол сая. За, энэ хоёрыг авчлаа. Хаандаа эгч тэрэ байсан байхгүй. Тэгээд аймар хэрэг хийсэн гэнэ. Ерөөс өвөн мөнгөнд орохгүй. Орд тэр маажуулах бүх юм нь маажсан гэд. Эсвэл гэрт ядраад нэг ирэнгүүтлээ шууд унтсан. Тэгээд бид тэр бол хамт ирчихсэн. Тэгээд би энэ хоёрыг одоо аваад ирлээ ирсэн. Би дуруу нэг иймэрхүү явж байна. Энэ хоёрыг ингээд машин дотор сул тавьчихаар юу байгаад аймар орилоод идэх байхгүй. Машин хөдөлгөнгүүд сандраад тэгээ угаасаа гардаггүй мурнууд болохоор юм яриад ингээ хүрээд тайвшруулаад явахаар айгүй гоё тайван явж. Тэгээ андаа сая тэгж танаа ингээ хоёр хөөрхөн мууртай ягаа ингээ энэ хоёр хөөрхөн байгаад байдгийг учир нь ерөөсөө чи юм барь гинэ. <laughs> Үгэнд нь орохгүй ингээд бүр ингээ загаж уграхаар тоохгүй гинэ. Аавын нэг сүлдээсэн чи бүр хамаг цэцгийн ухаан хийцээс. Гэртээ болохоор юм үлдэггүй те. Аа, зөв.